Урлагийн гавьяат зүтгэлтэн төрийн шагналт хөгжмийн зохиолч Эргзэнгийн Чойдгийн мэндэлсний 100 жилийн хувьд зориулсан Чойдог 100 жил хүндэтгэлийн тоглолтыг энэ сарын 27-ны өдөр зохион байгуулна. За уг тоглолтод Монгол төрийн үндэсний хөгжмийн их найрал, сэвждийн нэрэмжит бүжгийн чуулгын бүжигчид, нор бандсны нэрэмжит дуучид оролцохоор бэлтгэлээ хангаан ажиллаж байна. За энэхүү тоглолтод түүний 1961 онд бүтээгдсэн Монголын сайхан орон баримтат киноны хөгжмийг анх удаа бүрэн ихээр нь игшиглүүлэхээрээ онцлогтой юм. Нэрт хөгжмийн зохиолч Чойдог нь хөгжмийн зохиолчийн ур чадварыг сорьсон дан хөгжмийн бүтээлүүдийн хувьд 33 төвлөөс симфони төрлийн 7, үндэсний хөгжмийн найралд зориулсан 5, ардын болон сонгодог хөгжимчдөд зориулсан гоцлол 21 бүтээлийг ториулсан байна. Монголчуудын сэтгэл зүрхийг баясгадаг олон сайхан дэглэлттэй бүжгийн хөгжмийг мөн бичсэн байна. Иймээс зөвхөн хөгжмийн салбар төдийгүй бүжгийн урлагт ч үнэтэй хувь нэмэр оруулсан уран бүтээлч хэмээн дурсан хүндтгэдэг байна. За энэ тоглолтыг зохион байгуулах одоо хамгийн гол шалтгаан онцлог бол Эргзэнгийн Чойдоггүй өөрөө Монголын сайхан орон киноны хөгжим мөн олон зуун одоо ард түмний сайн мэдэх дуунууд бүжгийн хөгжмүүдийг бол бичсэн байдаг. Тийм ялангуяа Чойдоггүй бол 1960-аад оны үед энэ үндэсний урлагийн их театр буюу тухайн үеийн улсын ардын дуужгийн чуулгын одоо уран сайхны удирдагч, ерөнхий удирдаач, одоо хөгжмийн зохиолч гэдэг ингээд мессүүдийн албуудаар хашиж явж исэн учраас энэ улсын ардын дуужгийн чуулга буюу өнөө цагийн үндэсний урлагийн их театрынхаа бүтэц бүрэлдэхүүн, найрал дуу, найрал хөгжим одоо бүжигчдтэй зориулж маш олон бүтээл тойруулснараа Монголын энэ мэргэжлийн урлагийн томоохон байгууллагуудаас онцлогтойгоор манайх энэ одоо уран бүтээлчийн тоглолтыг хүндэтгэлтэйгээр ингэж хийх гэж байгаа. Түүний урын санд нийт 250 гаруй бүтээл багтдаг байна. За үүнээс Монголын сайхан орон, 1-р симфони, Жолом хар бүжгийн хөгжим, Миний ээж, Сайлчин бүсгүй тэргүүтэй олон бүтээлээрээ ард түмний зүрх сэтгэлд хоногчсон юм а. Чойдог 100 жил хүндэтгэлийн тоглолт нь үндэсний урлагийн их театрт ганцхан удаа тоглогдох юм байна.